Жүсін бейлін байлд ажилы жүға мэрэжлийн хэнлтэйн байгулгад ажиллаа. Мэрэжлийн хэнлтэйн байгулгаг, айлган сүрдүүлдэг байгулгаг ахуучаргүй, зүүүлэн тусулдог гол үүргэн бийлүүл хэрэгтэйг жүрінгээ сайд мэрэжлийн хэнлтэйн байгулгаг хэнд оголцхүй ерэ онсалчээ. Мүн түрэйн алдаг зүүхэн хуулийн үүрэн чин шүдургаар бийлүүлэн ажиллах тухайд байр суурьан илэрхийлсэн байна. Өнөөдрийн байдлаар мэрэгжлийн хяналтын ерөнхий газар 21 аймаг, нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар байнгын үйл ажиллагаатай 26 хилийн бомб, 16 гүний терминалд 26 чиглэлийн 2200 гаруй улсын байцаагч хууль стандартын хэрэгжилтийг хангуулж ажиллаж байна. Бидний гол анхаарлаа хандуулж байгаа асуудал бол коронавируст халдвараас урдсан сэргийлэх ажил гэдэг ерөнхий сайд онцлоо. Төрийн албыг хуулийн хүрээнд мөрдөж ажиллах нь чухал гэсэн юм а. Ард түмнийг очинулдаг, хотлоо хавсан мэдээллүүдийг тараадаг, олон түмний сэтгэл санааг өмүүлдэг, үндэсний аюулгүй байдлын эсрэг ажилладаг этгээдүүд байгаа. Энэ этгээдүүдтэй хуулийн хүрээнд ажиллах ёстой. Ажиллах ёстой. Хариуцлага тооцох ёстой. Монгол төрийн цагдаа, Монголын хууль хяналтын байгууллагын ажилтнууд, төрийн албан хаагч нар хин нэгэн танха балмад этгээдийн өмхий шүлс өсөрч байдаг тэр нүүр биш. Төрийн албан хаагч нарын нүүр бол. Та бүхний нүүр бол Монгол төрийн нүүр. Монгол төрийн царай. Зарим одоо анаах нөхдөөдтэй төрийн хууль биелүүлдэггүй танха балбууд этгээдүүдтэй төр төмөр нүүртэй гэдгийг харуулж авах хэрэгтэй. Мэргэжлийн хяналтын байгууллагын тухай цар тахлын үед хяналт шалгалтыг зөвлөн туслах, зөрчлөөс урдсан сэргийлэх бодлого баримтлаж байгаа гэдгээ танилцууллаа. Төрийн хяналтын чиг үүргийг хэрэгжүүлдэг байгууллагын тухайд 2020 оноос эхлэн дөрвөн үе шаттайгаар хэрэгжих дижитал шилжилт хэрэгжилтийн хяналт төслийг хэрэгжүүлж эхэлжээ. Иргэд хэрэглэгчдийн төрөөс авч байгаа үйлчлэгийг энгийн шуурхай байдлаар хүргэх, олон нийтийн оролцоотой хяналт шалгалтыг бий болгохоор ажиллаж эхэлсэн байна. Төр өөрийн үүргээ тусгаарчлуулал болон лицензээ аж ахуйн нэгж иргэдэд шилжүүлсэн бүх үйлчлэгээ, төр хувийн гэрчлийн түншлэлд суурилсан бүх үйлчлэгээ, төр төрийн бус байгууллагын хооронд байгуулсан бүх төрлийн үйлчлэгээ, энэ бүхэнд иргэний хяналтыг гар утсаараа иргэн бүр гар утсаа ашиглан хамгийн энгийн ашиглахад хялбар өөрөөр хэлбэл нөгөө ий баримт шиг байр шилжснээр бол иргэдийн оролцоо манай мэрэгжлийн хялбар орж ирж байгаа юм аа. Мэрэгжлийн хяналтын байгууллагын тухайд зарим чиг үүргийн хяналтыг хийх боломж хууль эрх зүйн хүрээнд тун саарнаг болж ирсэн юм аа. Дэд бүтэц барилга байгууллагын санхүүгийн хяналт шалгалтын эрхийг нь буцаан өгөх ёстой гэж засгийн газрын тэргүүний тухайд үзэж байгаа юм байна. Эрх мэдэлтэй дарга нартаа мэрэгжлийн хяналт нэг бүлэгт байж огт болохгүй. Хөндлөнгөөс хяндаг хуучин хэлбэрт нь шилжүүлэх нь зүйтэй гэж үзсэн юм аа. Миний үе Монгол улсын төсвийн зарцуулт зөвхөн үр дүнтэй байгаасаа гэж бодож байна. Үр өгөөж ард түмэнд хүргэдэг байгаасаа гэж бодож байна. Хүнээ хөгжүүлсэн эргэн төвтэй нийгмийн тогтолцоо байгаасаа гэж бодож энэ зарчмын шаардлагыг одоо та бүхэндээ тавьж ажиллаж байгаа. Ийм учраас энэ санхүүгийн хяналтыг мэрэгжлийн хяналтын нэгдсэн тогтолцоонд буцаан шилжүүлэх чиглэлээр ажиллахыг би бас одоо шатар сайд мэрэгжлийн хяналтын хамт олон удирдлага та бүхэнд бас үүрэг болгож байна. Энэ санхүүгийн хяналтын тогтолцоогоо одоо мэрэгжлийн хяналтын байгууллага эргүүлэн авах ёстой. Ингэжээж ажилч нь урагшаанаа явна. Монгол улс дотооддоо коронавирусын халдварыг алдаагүй цөөн орны нэг болж үлдсэн. Ерөнхий сайд мэрэгжлийн хяналтын тоглолцох үүрээ халдварыг дотооддоо алдахгүй төлөө анхаарал сэрэмжтэй байж, хараа хяналтаа улам сайжруулах тухайд чиглэл үүрэг өгсөн юм. Мэрэгжлийн хяналтын албан хаагчид өнгөрсөн 2 сараас хойш өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа, нөхцөл байдлаас шалтгаалж зарим бомбтууд дах туцхаарлах байрны асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүссэн юм.